Залуу гэр бүл Японы улсаас сурхийн хажуугаар ажил хийж, арайхи цуглуулсан мөнгөө барилгын компанид зарцуулаад байна. Байр аваад хүүхдтэй болохоор зорж байсан тэдний төлөвлөгөө норж, эргээд Монголоос явах талаар бодох болсон тухайга манаас төлчөд ирсэн байна. Эхнэр Сирот 2020 онд, түүний нөхөр 2022 онд Монголд иржээ. Байрны мөнгөтэй оллоо. Одоо эх орондоо очиж ажиллаж амьдрья гэсэн бодол тэднийг энд хүргэсэн. Нийтдээ 66 сая төгрөгийг төлж 2022 онд барилгын компанитай гэрээ байгуулжээ. Тэ Улаанбаатарт өнөхөр байр орон сууцны байвал хамаагүй те лизингээ төлөөд нөхөр төр хойл ажилд очиж хичээх гээд байгаа хгүй юу. Тэгэхээр байхаар чи яаж амьдрах юм бэ? Иргэн их төвшин мөн л байр захиалж 2021 оны 5 сард гэрээж 33 сая төгрөг төлсөн. Ээж нь хүүгээ байртаа олоход тусалж 20 сая төгрөний төврийн зээл авцсан. За нэмж энэ тэндээс зүүж 33 сая төгрөгийг босгоод барилгын компанид өгсөн ч өнөөдөр мөнгөхгүй бас байргаа үлдчихэ. 2022 оны 12 сард ашиглалтанд орно гэж хэлжсэн. Тэгээд ашиглалтанд ороагүй. За энэ залуус бол барилгын компани залилуулсан 250 өрхийн 2000 орчим иргэдийн нэг хэсэг нь. Хашаа байшингаа зарч хүүхдүүдийнхээ хадгаламжийг улайлгаж, банк бус санхүүгийн байгууллагаас болон цалингийн зээл авч тус бүр 53 сая төгрөг төлж хоосон осорсон эгчдүүс. Мөн л хашаа байшингаа унаж явсан машинтайгаа зарч 40 саяыг бэлнээр төлсөн ахмад насан гэд бүх хөрөнгөө шавхаад байр захиад залилуулсан тед өнөөдөр хотын захиргааны гадна тайвнар чагслаа. А би болохоор хүүдээ байртай болгоё гэж захиалсан. Хүүгийн маань ихнэр тэр үе жирэмсэн байсан. Тэгээг ой хурж яхад нь байранда орчих юм байна да гэж мөрөөдөд захиалгаа өгсөн боловч одоо тэгээд байрчгүй мөнгөчгүй болчоод хүүхдүүд маань түрээсийн байраар амьдраад л явж байна. Ингиж өхөр нэ гэж бодоогүй. Хашаа байшингаа сайжруулсад үр хүүхдээ сайхан амьдруулахын тулд бүх юмаа золиослоо. Энд 100% төлтгсөн. Энэ компани бол ганцхан хан улд үүргийнх биш. Баянзүрх дүүргт байна, Налайхад байна. Баянзүрх дүүргийн цай зарган дургаагийн урд талд бас нэг төсөл нь яваа. Тэнд бол яг нэг дөрвөн давхрын бас босгосон. Тэгээ хайсан. 805 цэргийн ангид нэг бас төсөл нь байгаа. Тэнд юу ч хийгээгүй, газрын чөндөөгөө. Налайхад нэг төсөл байгаа. Юу ч хийгээгүй. Тэгсэн атлаа. Одоо 805-ийг бол 16 давхар байр орон сууц гэж хэлээд улсуудаас мөнгө авцсан. Налайхыг бас ингээ мөнгөө авцсан. За 2019-аас 2022 оны хооронд тэд ихэнх нь байранд орох гэрээгээ хийсэн. За боломжтой нэхнээсээ зээлээ төлж баргал дуусч. За боломжгүй нь Монгол банкны харж хасаалт нэр нь орсон байна. За тэднийг залилсан компани бол нэг гэр бүлийн хоёр буюу эхнэр нөхөр хоёрын компани. Голконда Source болон за дэлгэрэх хариу өргөөх компани. За нэг нь захиалагч, нэг нь гүйцэтгэгчээр захиалагчтай танилцуулж явдаг гэнэ. 21 оны 4-р үеэрлэх бүх байруудыг ашиглалтанд оруулна гэсэн. Өнөөдөр одоо 23 онд талдаа орсон явж байна. Энийг удаа дараа прокуратур мөрдөн дээр бидний сэдэн шаруул барилд өгсөн. Тэгэхээр өнөөдөр энэ хүн ичигчгүй одоо сая 2 сард одоо энэ одоо ган толгонод одоо хэрэг хүлээх чадваргүй хилгээд үлийн үний юм а гэсэн. Баянгол дүүргийн одоо нийгмийн хөдөлмөрийн хамгааллын яамны нөгөө хөдөлмөрийн чадвар олсон комиссийн актын ичиг аваад ирчих واخ. Энэ хэл хавлаар олсон бид нар бодож байна. За хуулийн байгууллагаар явц зөвхөрсөн иргэд хотын удирдлагаас энэ компаниг болоод үүсэж байгаа асуудлыг судлах ажлын хэсэг томилж өгөхийг хүсэж байна. Зөвхөн захиалагч иргэн гүйцэтгэгч компани хоёрын асуудал бас авилах хувилдааны зөвшөөрөл мөнгөөр гаргадаг бүлэглэл энэ хоёр компанитай сүлбээтэй төрийн албан хаагч бий гэж тэд хардж байгаагаа хэлж байлаа. За ажлын хэсэг томилох хүртэл тайван жагсаалаа үргэлжлүүлж хотын захиргааны үүдийг сахиж хоно гэдгээ мэдгдлээ.